Буруу муу талыг бол одоо шатчих гээд байдгийг. Жаларын говь Мухлаа нэрээр өнөхөө маань босч тулалдана. Амсчихсан байгаа. Одоо сэргэн бэлэгээр ондоолоо. За, өөрөө бол бокс суурьтай шүү дээ, тий. Биш барилдаа. Барилдаа наа. Жүдо хүн байна. Одоо тэсрээд яваад эхэлсэн. Хамаагүй тэсэл ойрцохгүй шүү. Тэр савын ш наад савдгийн нөхөр. Одоо жоохон дээр. Зүү. За, гой зохилттой. Бариад авсан ч манай унах магадлал тун өндөр шүү дээ. Оо гоё. Одоо гоё урд талын гар. Аа, энэ хараа. Ингээл барилдаа явчихсан байхгүй. Оо, тэр хамаагүй биш. Сайхан шахаатлаа. Ой шүү. Бас үзнэ. Апа тэсрээд их гоё урд хажуу татсан. Ойрч шүү. Гой зохилтууд байна да. Баруун оноод байна. Ойртохгүй шүү. Дахиад явсан. Барнаас өөр гаргүй махтай. Зүүн явахад сайхан да. Сайхан да. Дуусах Ээ, ямар замбараг сэтгэх юм бэ энэ ч одоо. Өлөгсөн. За, ер нь оноод байна шүү. Замбараагүй ч гэсэн. Замбар тий яа. Эйгүү савж харин өөрийн юмд орох юм. Харин тий. Барилчаач өөр яаж байгаа юм бол тэр. Оо, энэ мош. Ямар зохилтууд хоёр өвдөглүүлсэн. Өөрөө ялаагаад эхэллээ шүү дээ. Сугалаад урагшиллаа. Өөрөө замбараагүй өндөр хэмжээтэй гарч ирээд тэрнээсээ буцаад өөрөө жоохон хялаалт ажиглагдаж байна. Энэ замбараагүй одоо тулалдана юу байсан. Унахгүй гэж тэгээд олон цохиод хэрэггүй шүү дээ. Нэг оноос ганц ойрцох л да. Сая арай шилжиж байгаад их гоё доороос өлгөж цохлоо шүү. Тэгэхээр Өө нөө ийм ингэ тулалдана гэж арай. За, толгойд эйгүү өшиглөлт хийж байна. За, толгойд дунд торгоод гаргаад хэлээд эхэлж. Гэж болохгүй. Цохиж унах унахсаар одоо л гоё. Тэгээд энэ бол хэрэггүй шаа тийм гараа өргөд унагаагүй. Суган дээр ч бүр хэтэрхий хүйсэн дээр явж байна. Яа, ингэж тулалдахгүй. Гар дээшээ л бай гэж хэлмээр байна да. Гар доор бол газар тавьтай гэсэн үг байдаг шүү дээ. За, багш ер нь их зэмлэх дээ. Яаж тийм унах юм? Эй, богино урд хажуу гоё байлаа. Энгийн ингэхэн бол дууссан шүү. Зөвлө зүүн гараараа шилжчихмээр байна. Аа, зөв. Барилчхад яадгийг нь өөрөө. Өөрөө бол ер нь дундарцсан байна. Тий, одоо бас ер нь бие нилээд хүндрээд дээрэс нь хөлөрчихсөн байгаа учраас барилдаан ч ер нь хэцүү да. Нэгдүгээр үе дээр гол нь ямар ч юм гараад ирлээ. Замбараа зохин тэгж. Одоо ч 50 шүү гэхэд. Аа, өргөцсөн. Яа, яаж байна? Яа, ямар эвгүй үйл гаргаж байна. Яа, яа. Надаа шүүгч харсангүй дээ. Яа. Сэргэн. За, энэ хараа, энэ гоё. Энэ гоё доо, саяны гурав. Тэгээ хамаагүй олон зохихгүй зүгээр ганц орцгоод явж байгаа. Аа, тий. Тэгээд явж. Тэгээд зөв дөө. Одоо зөв талд байна. Зүгээр. За, одоо урд ер нь өргөсөөр дундарч байна да. Аа, энэ болж байна. Тэр хараа ийм тэнэг. За, баларсаа. За, баларсаа. Их эвгүй уналаа шүү сая. Толгой ажиллахгүй. За, ямар гоё Өө, зугтааж байгаа. Өө, энэ болохгүй. Энэ. За, эвгүүрээ ирсэн шүү. Энэ дууссан шүү. Энэ дууссан. Зөрүү шилдэх хэрэгтэй байна. Хоёр гарын задлаа шилдээч. Барилдаа хайчин нөхөр. Яа, яа. За, ингэж тулалдахгүй одоо. Их эвгүй халаа амаргүй л дээ. За, их хялаачжээ. Гар аваад. Энэ болохгүй. Ташаан дээр ирж байна. Энэ олон хүний одоо итгэлэнд явж байгаа шүү дээ. А тэгээ өшөө дахиад хатгал зүгээр болохоор. Гэхдээ багш шивлээд тоглоо болж байна. Урд хажуу хоёр давтлаа. Оноод байна даа уг нь. Гоё зохилттой. Гоё хүчтэй зогсохгүй. Хэсэхгүй байна. Тэ. Өөр хотлоо хийд юм л. За, гоё зохилт орцсон. Мөрлсөн. Урд хажуу одоо саяны зүүн болохгүй ячаар. Дахиад. Аа. Тэр хараа энэ одоо зөрүүлээд ард нь гарчлаа. Очиж байгаа хүн одоо ингэж үзмээргүй юм да. Сайхан л багшаа хоёулаа дундартал үзэж байна доо одоо. Яах вэ те багш минь. Тэ? За, тэгээс татсан нөгөө чи. За, торноос татсан гээд. Тэр ш. Торох гэж байна доо. Тэгвэл энд бол хажигдаад болсон да. Хоёрдугаар үеэ тэр чигт нь алдлаа гэж хэлэхэд буруудахгүй. За, манай амар гүжээд өөр юм. Нөө нэг амархан очих юм яриац одоо тэр Сэтгэл нь төрүүлээд ялчих. Тий, сэтгэл тэгэж орж ирээд сэтгэл үнэхүүгийн хувьд орж ирээд төрүүлээд 1 минут нам зохиод дуусгасан төсөөлөлтөд орж ирээд зүгээр машинчлаа. Тий, харин тэгж бодож байгаа гэж байгаа. Тэгж болохгүй. Туршлага гэдэг чинь одоо ийм байдаг. Хүнийг басч болохгүй гэсэн тэгээд басаад гарчлаа. Уул нь энэ хөнгөн бокс энэ гоё болж штэ. Зүгээр ингэж ингэж явж байгаа тэр. Энэ уг нь гоё болж байгаа тэгээд. Тэр ингэж ардаасаа зугтааж яваад энэ одоо Сэтгэл өгөөд байна. Өөртөө жаахан итгээд жаахан тэвчээр гаргачихвал өрсөлдөгчөөс бол дутуу дутаад байгаа юм бол алга. Юмар илүү шүү дээ одоо. Илүү юмаа өөрөө ашиглаж чадахгүй, өөрөө тэрийгээ бас нэг жаахан замбраагүй гаргаад алдаа гаргаад байна. Баг хамт олон байна. Дараа дараачийн шат байна. Багаа удаан шүү. Байгаа бүхнээ гаргана шүү дээ өнөхөө минь. Шалдын мэт цохол өөр ядраад байна шүү дээ. Өөр од нь урд гараа хатгах шүү байхгүй. Мөр бол нилээд бас бамбайгаад хөөчихсөн харагдаж байна. Аа энэ. Энэ урд гарын хатгалт тулааны эхнээс тийм. Арай дээр хатах гээд байна тий. Тий, арай тий. Нэг хоолой руу дараад яг эрүү рүү дараад хатчихвал уг нь хоолой руу чиглүүлээд хатчихмаар байна даа. За Тий. Өөрөө тэгээ явуулаач гараа. Хятад тамирчны хувьд бас байна. Бас их сайхан зүтгэлтэй үздэг юм байна. Айгүй сэтгэлтэй юм. Доб боллоо. Үзчихээ. За унавал аюул шүү, унавал аюул. Унаж болохгүй. Харин унагаад одоо дээр нь гарах тэгвэл. Тойроод ард гарах хэрэгтэй. Тойроод ард нь гарах хэрэгтэй. За ер нь болчихчаа даралтгүй байна ерөөсөө. Боллоо. Цаг дууссан, сүүлийн 10. Одоо энэ дээр За тэсэрлээ. Энийг хэлээсэн гэдгээ ажиллаач гэдэг шуураад байгаа. Үнэхүү бол нэг дээр дутуу гаргачихаар юм байна. Гэхдээ жоо хуваарилалтаа буруу хийсэн учраас бүтээ явчлаа тулаан. Нэг дээр дутуу хятадын өгчүүд өгч. Аа за. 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 Миний тоо хийсэн оновчтой гүйцэтгсэн цохилтын тоо зэргээс шалтгаалж манай Монгол улсын тамирчин Хэнэгчэнгийн Үнэнхүү маань ялалт байгууллаа. Нилээд шүүмжлүүлсний эцэст ялалт байгууллаа багшаа. Шүүмжлэг бол ялалт байхгүй байсан. За, энэ хүрэлцэн ирсэн монголчууддаа баярлалаа. За, тэгээд энэхүү мэргэжлийн холимог миний анхны тулаан байлаа. За, би сонирхогчдын холимог тулаан, за ерөнхийдөө нэг олон талын оролцсон. Гэхдээ солонгосчууд одоо гадаад байгаа солонгосчуудад зориулаад ямар ч байсан сэтгэлийнхаа байж болох бүх хүчээр бэлтгэлээ гээд ямар ч байсан хожсондоо баяртай байна. За, Солонгосын фэнүүд бол өөрийг чинь бол үнэхээр их дэмжиж байсан. Тэр сэтгэгдлүүдийг өөрөө харсан уу? Харж байсан. Тэгээд миний бодсноор ер нь хавь илүү сайн тулаан боллоо. Тэгээд өрсөлдөгч маань маш хүчтэй байсан учраас хоёр хар маань ерөнхийдөө дууслаа. За тэгээд эцсийн мөчид хожсондоо баяртай байна. Би бэлтгэлээ илүү сайн хийх ёстой юм байна. Окей. За, Зэлэм тамирчин одоо ингээд дараагийн тоглолтод ярих юм бол Монгол улс 7 тэгээр хожих магадлалтай байгаа. За, ард байгаа Зэлэм тамирчиндаа юу гэж хэлэхийг хүсэж байна? Манай нөгөө хэл амтай сооги шаа штэ. Тэ. Уучлаарай. Гэхдээ шаа. За тэгээд мэргэжлийн тамирчин болоход минь одоо гүн туслалцаа үзүүлдэг мэдээж гэр бүлийнхээ хамт олон тийм ээ. За тэгээд хамтын их булгийн ганцаа бахтааж гэх юм уу бүгдэнд нь баярлалаа. Би бүгдийг нь бүгд хэлж чадахгүй байна. Гэхдээ бүгдэнд нь маш их баярлаж байгаа гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. За, Кириго.